сүүлийн үед арилжааны банкуд маань яг одоо та бүхэн маш их сонссон бах. Гендер, тогтвортой хөгжил, ногоон зээл гэсэн ийм гурван юм руу бол нилээ их явж байгаа. Ягаад гэвэл энэ цаанаас олон улсаас өөрө их усүр нь орж ирээд, ягаад гэвэл байгаль эколог маань өөрө нэг учраас энийг бид нар сайжруулах, доктортой байлгах талаас нь ямар арга хэмжээ авч болох уу гэд тэрийг нь дэмжиж явж байгаа юм хөтөлбөрүүд бас байгаа юм. За зээл маань бид нараас эргүүлээд бас юу шаарддаг вэ гэвэл санхүүгийн сахлах утгыг шаарддаг. Очоод зээл авсан бол бид нар асуудлаа шийдээд эндүүгцэн халаагуураа авах уу, байшингийнхаа дулаалгыг авах уу, сая орчим төгрөгөөр бид нар байшин гэрээ дулааллаа гэж бодоход банкнаасаа зээлээр тэрийгэ шийдлээ гэхэд бид нар нэг сарын одоо юу гэдэг нэг 30-аас 40 мянган төгрөг ч юм уу төлөөд ингээй явчих боломжтой. За нөгөө талдаа арилжааны банкуд дээр очоод зээл авахлаар бид нар шалгуур ангах хэвчтэй. За яг манай бид бүгдийн өнөөдрийн ярьж байгаа асуудал дээр бол яг барьцаа хөрөнгө гэж яригдахгүй бах. Ягаад гэхээр энэ маань өөрө хэрэглээний зээл, за дээрэс нь ногоон их үсүр гэж явж байгаа учраас харьцангуй бас боломжууд нээгдэж байгаа. За энэ маань өөрөө бас банкны систем маань ч гэсэн өөрөө энийг судлаа, цаанаас хямд их үсүр юу ойлгож болох уу гэдэг. За яг өнөөдрийн байдлаар ингээд арилжааны банкудаа ингээд уулзахаар яаж яануу гэхээр бидэрт ногоон зээл гаргадаг аа. За гэхдээ мэдээж хэрэг юм явж байгаад их үсүр гэдэг асуудал яригдана. Ягаад гэвэл арилжааны банк маань өөрөө бас хязгааргүй их үсүртэй газрууд биш шүү дээ. Тэгэхээр их үсүр ямар хэмжээгээр орж ийн а өөрсдийнх нь төрүүлж гаргасан байгаа их үсүр нь зээлэнд гараад төлөлтийнх нь хэмжээ ямар байгаас хамаарат нөгөө дараагийнхаа улсуудыг санхүүжүүлж дэмжиж явж байгаа. Тэгэхээр энэ процесс маань өөрөө ямар байгаас хамаарат одоо энэ зээл олголт маань явж байгаа. За дээрэс нь сүүлийн үед нилээх яригдсан гендер тогтвортой хөгжил гэдэг хоёр ямыг манад бол нилээх явууллаа. За одоо гурав дахь юм юу орж ирж байна вэ гэхээр ногоон. Энд бол одоо бид бүгдийн толгоондоо маш сайн суулгах хэрэгтэй юм байгаа. Ногоон. Яагаад гэвэл бид нар өнөөдөр дулаан алдагдлыг багасгахнараа хэрэгжилж байгаа эрчим хүчээ яаж багасгаж байгаа юм, тийм ээ? Шатааж байгаа нүүрснийхаа хэмжээг яаж багасгаж байгаа, гарж байгаа утаагаа яаж багасгаж байгаа, галаа яаж зүв багасгах юм, тийм ээ? Хаанаа бид нар анхаарах хэрэгтэй юм, яаж нийлэх хэрэгтэй юм гэдэг юм. Одоо ихэвчлэн бол ингээд нэг 2-оос нэг 2.5 жилийн хугацаатай зээлүүд явж байгаа. За тэгээд харьцангуй өөрсдийн их үсүрээр ихэнхтэй гарч байгаа учраас зээлийн хүү маань ерөнхийдөө жоохон өндөр байгаа. За тэгээд барьцаа хөрөнгө бол шаарддгүй энэ дээр. Яг тэгэхээр энэ өөрө эргүүлээд ногоон байгаль орчиндөө нэг бол гарах гэж байгаа уршигыг багасгаж өгж байгаа, а нэг бол уршигны сэргийлж байгаа гэдэг утгаараа давуу байдлыг бий болгож байгаа. За тэгээд яг одоогоор ингээд олон нийтийн мэдээллийн хэрэгслэр ингээд хараад яваж хахад нэлээд төлхөө явж байгаа арилжааны банкнуудаас гэх юм бол энэ Хас банк явж байгаа. За эднийхэн бол эргүүлээд тэр олон улсын ногоон зээлийн сан гэдэг сангаас их үсрээ авцсан. За тэгээд яг одоо бидний ийм санаачлагтай зээлүүдийг ингээ гаргах гад ер нь ажиллаж байгаа. Эргүүлээд бид нар өөрсдөө санаачлага гаргах ёстой, сахилга баттай байх ёстой. Асуудал хаана вэ? Тэр асуудлыг шийдэх юм бол бид нар бизнес болгож болдог. Аа бизнес хэсгийг боловсруул. Тэгэхээр зэрэг бид нар ямар бүтээгдэхүүн нийлүүлэх юм, хинт нийлүүлэх юм, яаж үйлдвэрлэх юм, аа тэгээд энийг ямар амжилтанд хүрэх юм, аа яаж ашиг олох юм эднэр гэдгээ эхнээс нь их сайн төлөвлөсөн байх хэрэгтэй. Утаг арилгах бизнес хийж байгаа хүмүүсийн хамгийн гол мэдэх юм зүйл нь бол энэ дэлхийн дулаар хөлмжийн хий гэж бол. Тэгэхээр зэрэг бидний гол зорилго чинь нөгөө л утаг буруулах тийм үү? Тийм учраас дэлхий бол энэ дэр маш их анхаардаг. Яаж хөлмжийн хийг бууруулах вэ? Энэ бол онцгой асуудал болсон байгаа. Дэлхийн улс орнууд энэ хөлмжийн хийг бууруулахын тулд онцгой арга хэмжээ авдгийн байна. Тэгээд энийг дэмжихийн тулд бид нарт маш их зээл тусламж олгоход бэлэн байдгийн байна. За тэгээд Lexus-аас та нар юу ойлгов? Мөнгө байгаа гинэ үү? Зээл байгаа юм байна тий. Жидүү шиг тийм бүр хямдхан зээл байгаа юм байна шүү дээ. Ногоон зээл гэдэг тий. Тэгээд тэр зээлийг хэн авах ёстой гэж байна? Авах ёстой эзэн. Жирийн иргэд те ялангуяа бүр утааг багасгах ёстой хүмүүс л авах чагаа гэж штэ. Тэр утаа гаргадгүй байрны альд тэр зээл олдох уу? Олдохгүй. Хэнд олдох ёстой зээл гэж байна? Яг утаа гаргаж байгаа бид нарт олдох ёстой зээл юм байна. Гэхдээ та нар тэр зээлнийхээ үргэлгийг бичиж үзсэн үү? Үзээгүй.